Сайн байцгаана уу үзэгчдээ, ингээ намайг Намболон гэдэг. Энэ үедээ би яагаад эхлүүлсний талаар би та бүхэндээ одоо ямар учир шалтгаанаар эхлүүлснийг та нартай хэлж өгье. За, яагаад энэ YouTube эхлүүлсний талаар би дурдъя л даа. Миний бага нас би одоо 7 9 7 9 настай байхдаа одоо мөрөөдөж ирсэн алдартай YouTuber болох Gremix тэг ингээл зөндөө олон YouTuber-чтэй ингээл хамт уулзаж ингээл яг алдартай YouTuber ч болох ер нь бол мөрөөддөг байсан. Тэгээд одоо ойрон ингээд хүсээд байгаа юм бол мөрөөдөөд л байгаа юм бол биелүүлье гэж шийдсэн. Нэг хүсэлтээ би бат зогсноо. Чадах бүхнээ алдартай YouTuber ч болохоор л хүч хичээнэ. Тэгээл би ингээд эхэлж байна. Миний анхны YouTube channel би удахгүй нэг улам сайжруулж явуулнаа. Та бүхэндээ энэ эдрийг үзсэндээ та нартай баярлалаа. Баяртай.